Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбоо соёл спорт аялал жуулчлалын яам сэтгэл зэргээн сэнгүүр брэнд эрч хүчний тэсрэлт Sprite брэндийн хамтран зохион байгуулж байгаа Монголын үндэсний супер лиг Өдөрөд 11 хожид байгуулж плей-офф 2 дугаар байраар шалгалсан цогийн Чинбат эзэнтэй Дорнот Танан Галбаг. Шит дарамстаа осоо 11 ононы төрөө Батур үнэхээр кроссовер гайхалтай ажиллаад Батурын гоё давталгаа оноштой болсон. За ингээд одоорийн тоцоо амжилттай. Watemos este da. Өдөрөд 11 хожил байгуулж билээд 3 дугаар байраар шалгалсан Баясгалын эзэнтэй Улаанбаатар Альянс тех шүтээсийн хацаг баг.